Тэгээ ихтэй сургуулиудын боловсролын тогтолцоог ер нь та ер нь яаж хардаг вэ? Ингээ хараад байхад нөгөө хүндээ ихтсэн олон сургууль а бас мөртөө хүндээ хүрдгүүний сургуулийн хөтөлбөр гэдэг нэг юм асуудал яригадаад байна л да. Тэгэхээр та бас энэ ихтсэг төлөөлөгч зөвлөлийн ха даргаын хувьд бас яг боловсролын салбарт ажиллаж байгаа хүний хувьд ер нь яаж харж явдгийн. За тэгэхээр ер нь бол манай боловсролын салбар дахь шинжил бол яг босод орнуудтай харьцуулахад бас бага хугацаа өнгөрөөж ин л да. Ерөөхдөө нэг анх 1992 оноос ахуулаад хувь ихтэй сургуулиуд бол байгуулаад эхэлснээрээ бол боловсролын салбарт харьцангуй өрсөлдөн бол бас бий болж эхэлсэн. Тэр хувийн хвшил хувийн ихтэй сургуулиуд байгуулагдсанараа бол маш олон давуу талууд бол үүсч эхэлж байгаа. Энд нь бол бас мэдээж одоо өрсөлдөөн. Тэгээд үүнийгээ дагаад бол одоо сургуулийн хөтөлбөрөөр хоорондоо өрсөлдөх, гадаа дотоод сургуулийн хөтөлбөрөө зөвшөөрүүлэх гэд олон асуудал гарч ирдэг. Ер нь бол нэгсэндээ ихтэй сургуулиуд бол бас л одоо бизнес явьж байгаа учраас одоо оюутан байвал тэр сургуулийн үйл ажиллагаа явьж байгаа. А хэрвээ тэнд оюутан эсэхгүй бол зах зээлийнхаа журмаар бас ингээ агуу таалгаа барьж идэг. Тэгэхээр ер нь бол яг зах зээлийнхаа энэ шалгарлаараа ер нь одоо зүгээр одоо 100 оюутан тааж гэдэг юм уу 200 оюутан тааж гэдэг юм сургуулиуд бол бас томоохон ихтэй их сургуулиуд руугаа бас одоо нийлж нэгдэх асуудал бол нэлээ их яригдчих бол өнгөрсөн хугацаанд хэрэгжиж эхэллээ. Манай ихсийн сургууль дээр гихтэл одоо 20 гаруй одоо бас дээд сургууль коллежууд бол бас нэгдээд үйл ажиллагаагаа ингээ явуулаад эхэлсэн. Ингэснээрээ бол бас одоо харьцангуй энэ салбарт бол бас их өөрчлөлт явагдаж байгаа. Одоо өргөн хүрээнд үйл ажиллагаа зохион байгуулагдаж эхэлж байгаа гэдэг ингээ харагдаж байна. Гэхдээ бид нар бол өнөөдөр уг улсынхаа хэмжээнд хараад эсвэл бид нар одоо магадгүй зүгээр одоо нэг маркетинг зар сурталчилгаагаар хоорондоо өрсөлдөх бол их өрөөсгөл ойлголт. Ягаад гэвэл ихтэй сургуулиудын онцлог бол гадаадын жишгтэй харьцуулахад ерөөсөө сургалтын хөтөлбөр түүнийг одоо магадлалтай хэмжлэгдсэн байдал сургуулиудын дипломыг нь аваад гадаадын одоо бусад орнуудад өрсөлдөөн ажиллах чадвар нэмэгдэж байна уу гэдэг дээр л яригдчих байгаа. А энэ утгаараа бол манай оронд бол 10 оноос хойш гэхдээ бол магадлалтай итгэмжлэх байгууллагууд маш олноор орж ирж байна. Манай ихтэй сургуулиуд бүгдээрээ магадлалтай итгэмжлэх байгууллагаар магадлалтай итгэмжлүүлэх гэдэг зүйл рүү бол бас одоо хандаж байна. А манай сургуулийн хувьд бол одоо Их Британий магадлалтай итгэмжлэх үндэсний зөвлөл гэж юм магадлалтай итгэмжил байдаг. Энэ магадлалтай итгэмжлэх байгууллага бол Европ төдийгүй Их Британд бол одоо хамгийн том тооцогддог юм байгууллага. Энэ байгууллага бол байгуулгын хэмжээнд болоо сургуулийн хөтөлбөрийн хэмжээнд магадлалтай итгэмжилдэг. Энэ магадлалтай итгэмжлэх байгууллагаар манай сургуулийн итгэмжлүүлснээрээ манай сургуулийн диплом бол одоо Их Британь болоод Европын одоо улс орнуудад бол шууд зөвшөөрөгдөж байгаа. Шууд зөвшөөрөгдөж байгаа давуу тал нь юу юм бэ гэхээр манай сургуулийн төгссөн хүмүүс үргэлжлүүлэн тэндээ суралцах, мөн дээрээс нь манай сургуулийн дипломыг авснараа тэнд ажиллах юм боломж бол бас нэмэгдэж эхэлж байгаа гэдэг утгаараа нөгөө ажлын байртай холбогдуулаад эхлэхээр энэ бол маш их одоо зүг зүйл рүү бол явж байгаа нь харагдаж байна. Жишээ нь 2 жилийн өмнө ихтэл манай сургуулийн төгссөн төгсөгч нарын дипломын үнсийн одоо англид их өндөр байна гэж өөрөө бол жишээ нь хэлхийн төвш өндөр байгаа тохиолдолд заавал одоо гадаадд очихоор монголчуудын хар ажил хийж идэг биш юм аа. Бас гадаадд очихоор яг мэрэгчлэр ажиллах боломж бол бас биднэрт нэмэгдэж бол эхэлж байгаа гэдэг онцлогтой. Дээрээс нь магадлалтай хүмүүс байгуулах гэдэг бол шагнал шиг нэг шагнал өгөөд үлдээж байгаа биш байхгүй. Энэ юу вэ гэхээр нөгөө тодорхой стандартыг хангах хэрэгтэй. А тэр стандартыгээ төв магадлалтай идэвхжүүлэх байгууллага нь өөрөө шинжилж идэг учраас үүнд нь одоо заавал зэрэгцэж буюу нөгөө лицензээ сунгаж явж идэг учраас манай сургуулийн үйл ажиллагаа бол манай одоо боловсролын яамнаас гадна Их Британий магадлалтай идэвхжүүлэх зөвлөлтөөгөө шууд холбоотой учраас тэр стандартыг хангахын тулд бид нүүл ажиллагаа байнга одоо шинжилж зохион байгуулж тэр одоо лицензээ сунгахаар бол ажиллаж идэг. Тэр утгаараа ер нь бол цаашдаа ихтэй сургуулиуд бол ерөөсөө оюутныгаа одоо ирээдүйд ажлын байртай болгох за оюутнуудыг зах зээл төрсөлтөд ажиллах чадварыг нэмэгдүүлэхийн тулд ерөөсөө л энэ сургалтын хөтөлбөр болоод байгуулгын магадлалтай хэмжлэх одоо зөвлөлүүдээр итгэмжлүүлэх ажлыг бол маш ширчтэйгээр хийх ёстой. Тэр утгаараа бид нар ийшээгээ маш ихээр орж байгаа. Тэр Америкт гэхдээ бол хувийн маш олон нийтлийн итгэмжлэх байгууллагууд байдаг. Тэгэхээр энэ юу гэхээр мужийн одоо магадлалтай хэмжлэлүүд байна. За зөвхөн хөтөлбөр магадлалтай хэмжлэх хөтөлбөрүүд байна. Тэгэхээр мужийн гэхээр тэр магадлалтай хэмжлэл орсороо тэр мужийн байгууллагуудад одоо ажиллахад ч юм тийм үү. Тэрээс нь тэр мужид байгаа сургуулиудад өргөжлүүлэн суралцсан тийм олон давуу талууд бол үүсчихдэг. Тэр энэ бол өөр хамгийн том ойлголт юм а гэж харж байгаа. Жишээ нь 2010 онд ихсэг сургууль бид нараас Royal Academy сургууль бол анх удаа Их Британий магадлалтай хэмжлэх зөв хөтөлбөрүүдийг Монголд оруулж ирээд англи хэлээр сургалтын зохион байгуулж эхэлсэн. А ингээд эхэлснээр ямар давуу тал үүссэн бэ гэхээр сүүлийнхаа нэгэн жилд гадаад очоод их сургуулийн диплом авах боломжийг бид нар нээж эхэлж байгаа. Энэ бол Сингапур, Гонконгийн хөгжлийн юм л байсан. Дэлхийн 2 дугаар дайны дараа бол одоо английн колонид байсан олон орнууд одоо салсан. Тэр үед бол Сингапур, Гонконг гэдэг хоёр орн бол их үрмц
байдлаар одоо боловсрол хөгжүүлж чадсан байсан юу байсан бэхээр Английн хөтөлбөр ороод байдаг, Англи хэл дээр сургалтанд яваад байдаг мөртлөө нөгөө хятадын өвөлмжил, соёл түүх бүх зүйл нь алдагдаагүй. Ингэж явсныхаа үр дүнд өнөөдөр дэлхийн топ 10 сургууль ихтэл Сингапур, Гонконг их сургуулиуд ороод ирчихэж байгаа байхгүй. Тэгэхэд өнөөдөр яг зүгээр шулуухан хэлэхэд бол 2006 онд манай Сингапурт бол боловсрол системийн ийм эхлэл тавьж ирсэн баг. Бид нар бол 10 жил орцсож явж байгаа. Энэ бол үнэн.